энэ ус бохирдсан төлбөрийн тухай хуулийн хэрэгжилтийн тайлантай бас танилцлаа л да. Энэ усны асуудал хамгийн чухал юм байна. Энэ үндсэн аюулгүй байдлаа бас холбоотой. За энэ аймагуудын цэвэрлэх байгууламжууд байна. Зарим нь гол дагсан. Энэ усны зарим нь ингээд цэвэршүүлээд дахиж гол руу сутгах гэж байна. Энэ усны ариун шанарын хувьд энд ямар харьцуултаа юугаар дүгнэсэн одоо юутай байдаг бол нэгдүгээр. Хоёрдугаар ашигт малтмал ашигласан талбаатай бас гол дагсан хэд хэдэн уурхай. Баян-Өлгий аймгийн Цэнгэл сумд одоо шинээр алтны уурхай ашиглалтанд орж байгаа. Тэр чинь яг өндөр хавсал дотор одоо сианид ашиглан дээр чинь ховдголд орохгүй байх баталгаа байхгүй тэнд. Тэрийг яаж шийдсэн бэ? Төлбөр нь ямар хэмжээтэй байдаг бол яаж төлбөрийг авдгийг. Тэнд чинь одоо ан амтан байгаа, загас байгаа, нүүдлийн шууд байгаа. Энэ асуудал дээр онцгой анхаарахгүй бол бас болохгүй байх гэж бодож байна. За хэдэн жилийн өмнө бас Баян-Өлгий Алтай сумд бас энэ хайгуул нэрээр ашиглалт хийгээд цаар хийж ашиглаад загас өгсөн тохиол байсан. Бид нэр байгаль орчны яам тухай үед аймгийн иргэнээр тэргүүлж байхдаа бас бичиг явуулж байсан. Мөн Ногоонор сумын нутагт бас мөн хайгуул нэрээр ус ашиглаж байгаа юу байгаа. Энэ дэр ч одоо төлбөрийн яаж авдгийг ямар хэмжээтэй төлбөрийг авдгийг энэ талаар тодорхой ярьж өгөхгүй юу?